Ер нь альва зан заншлыг яг тэг дүрмээр нь барина гэхээр 100 100-аа дамжиж байгаа нөхцөлд бол одоо өөрчлөгдөж, улангуй боловсронгуй болгож одоо байгаатайгаа зохицохоос өөр аргагүй. Дээр үл 20-ын бөгж монголчууд байсангүй. Халуун хошуутай малынхаа одоо шаанч чүнгийг сайхан чанаа тэр шаанч чүнгнийхаа нөгөө бүдүүн талын нэмэгтэй нь бариад, нарийн одоо шахаад чүнхтэй талын нөхөр нь бариад, галынх нь өмнө одоо мөргүүлдэг гэсэн. Тэгээд эрэгтэй нь болохоор шагаад чүнгийн шагагийн мултал тоонороо гаргаад, тэгээ хадгандаа ороогоод авдрандаа хадгалдаг гэсэн. Энийг би яагаад баримтаар судалсан гэхээр Архангай аймгийн аль суманд байлаа явж байхдаа 80 гарсан хөгшин ингээ бит хоёрын хормын одоо баталгаа энэ гээд бөөр нөгөө ингээ бооцсон шаан чүнгээ гаргаж, би энийгээ дэрэлж унтдаг гэд. Аюу хөөр. Би нөгөө ханигаа дэрийг боддог байхгүй. Одоо бол цагт бол бүгжөөд харна шүү дээ.